Монголд 1990 оноос хойш өнөөдрийг хүртэлх 34 жилийн хугацаанд ардчилсан сонгуулийг 9 удаа зохион байгуулад байна. Харамсалтай нь 4 жил тутамд сонгуулийн сурталчилгааны зардал тасралтгүй өсч, харин эсэргээрээ сонгуулиас сонгуульд сонгогчдын идэвх буурсаар ирсэн. Шалтгаан нь том намуудын сүлжээ сонгуулийн үр дүнг урдчлан зураглаж, иргэдийн төр барих төлөөллөө сонгох эрхийг хараат болгож буйгаас үүдэн санал өгөөдч нэмэргүй гэх үзэл сонгуульд зориуд оролцохгүй байх хандлага эрс нэмэгдээд байв. Энэ хандлагыг өөрчлөх үйц үр дүнг сайн дураараа нэгдсэн хэсэг залуус улсын их хурлын 2024 оны сонгуулиар Баянгол дүүргийн 9-р тойрогт авчирч чадсан. Иргэдийн энэхүү нэгдэл хүн намаас нэр дэвшигч, инженер, зол жаргалыг дэмжин, цахиур хангалж, нийслэлийн Баянгол дүүргийн чанга тойрогт эрх баригч намын туршлагатай том улс төрчид болох уул уурхай хүнд үлдвэрийн сайдыг, эдийн засгийн байнгын хорооны даргаыг, дүүргийн засаг дарга нарыг ардаа өрхөж, 39,771 сонгогчийн саналаар улсын их хурлын гишүүнээр сонгогдох болтлыг хангалаа. Энэ ялалт улс төрийн компанид ажлын тогтсон хэв маягийг эвдсэн ойрын жилүүдэд байгаагүй төсөр баг цомхон төсвөөр амжилтанд хүрч болохыг харуулсан үйл явдал байлаа. 2020 онд би Баянгол зүгээс нэр дэвшээд 15,706 санд авч ирсэн. Энэ жил бол бид нар бүр олоолаа, бүр хүчтэй инженер зод жаргалын найзууд, усад дэмжигчд найзууд нийлээд иргэний оролцоон тулгуурсан сонгуулийг хийж хамтаараа яаж үзүүлэх вэ? 20 онд бол бид ажиллаад бол анх удаа сонгуульд ажиллаж үзээд ер нь яаж хийгддэм байна гэд үзээд аягүйх туршлага хөрөнгөлсөн. Тэрэн дээрээ бид ялагдсан. Хойдоо бол хинч таньдгүй хүн байхад бол бас боломжийн сайхан санал авсан. Өөрийгөө танилцуулж чадсаа л гэж боддё. Имиж гэхээр одоо стил гээл тэгвэл зөвхөн гадаад төр төрх тийм ээ. Имиж болохоор ингээд тэр хүний бүр ингээд илэрхийл дотроос нь илэрхийлж чадсан шүү дээ. Тэгэхээр одоо 20 онд бол яг хав бүрдүүлсэн имижээсээ гадна одоо өөрөө хувь хүний хувьд тийм их өөрийгөө илэрхийлэх гээл ингээд байдаг тийм хүн биш учраас их дарах юм байсан 20 онд миний анзаарсанаар. Нийгмийн сайн сайхны төлөө илүү идэвхтэй ажилвал иргэдийн бодит дэмжлэг байгааг олж харсан зол жаргал инженер 2020-2024 он хүртэлх 4 жилийн хугацаанд хэдий парламентийн гадна байсан ч улс төр нийгмийн шинжтэй олон акцийг амжилттай удирдах хууль тогтоомж шийдвэр болгон гаргуулж чадсан билээ. Ер нь бол 2020 оны долоогийн өөрө сонгуульд оролцоод иргэдээс авсан 15,700 санал бол маш амд байсан. 4 жил гэдэг чинь бас богино хугацаа биш л те. Өмнө хийсэн нөгөө нэг янз бүрийнх нь бас ажлууд байж та парк аврын хөдөлгөөн байж юм. Нүүрсний үнийг нөгөө биржээр оруулах ч гэдэм юм ингээд бодиттой үр дүнд их хурлаас гадна байгаа мөртлөө ингээд хэрэгжүүлэхэд нөлөө маш их үзүүлсэн учраас бас их хандлага дэмжлэг нь бас байгаа байхгүй юу. Орон сууц буюу нэгтрсэл ихтэй хотхон донд байшин барих дахин орон сууц ёгтэй ямар нэгэн байрхыг хоригчсан хууль баталлуулаад үүнийг одоо их хурлын гишүүнд орж хандаар намын дараагаараа оруулаад баталлуулаад энэ ингээд цаа одоо батлагдсан шүү дээ тийм. Энэ бол аягүй том ажил. Энэ нэгдүгээр. А хоёрдугаар нь гэр бол руу чиглэсэн маш олон ажлуудыг санаачилж хийжсэн хийдэг. Одоо тэр дулхан алдагдлгүй хаус гэж төсөл өдрөдөл эхлүүлэл явж байна. Гэх мэтчлэнгийн дээрээс нь нэмээд одоо энэ дэд бүтцийн асуудал гэж зөндөлт юмнууд байна. Харин 2024 онд иргэдийн сайн дурын оролцоонд тулгуурлсан цомхон чадварлаг багаар маш бага зардлаар сонгуульд ялах аргачлалыг боловсруулж өрсөлдөхөр шийдсэнийг нь инженерүүд, эдийн засагчид, хуульчдаас бүрдсэн анд нөхдөн дэмжиж бодит үр дүнг бий болголоо. Эрх баригчдын хувьд бол сонгуулийг айл өвлөөс бэлдээд хүмүүсээ ингээд цатинжуулаад бүх үүргийг өгөөд ингээд хийцэн байна. Уулцад мэдрэгдэж байна. Бидний хувьд бол сүлжээний гадуур буюу годамжаар ажиллаж байгаа. Хоёрдугаарт нь манай штаб дээр ажиллаж байгаа 30 гаруй залуучууд бүгд 100% сайн дурын үнгүүд дэмжигчд том том мэрэгчлүү надаас их сарын зарлиндаа том орлоготой мундаг залуучууд годамжинд айлын хаалт өгшөд явж байгаа. Зөвхөн дараах материалууд төр залуучууд явуулж байна. Тэгээ зорилго бол сонгуулийг иргэний оролцоотой шууд хямд байдлаар хийж ялж үзүүлнэ. Тэгэхээр бид нар тэр маш их эрх мэдэлтэй мөнгөтэй хүмүүсийг яаж давах вэ гэхээр бид нар ухаалаг байж л давна. Бид нар ч айгүй цонхон офс том штаб том олон хүн байхгүй. Тэм учраас бид хэд бол яг ингээм хөдөлгөöntэй. За жишээ нь одоо миний хувьд бол 1-3 дуу таргийг одоо хариуцсан явсан. Одоо байрлах байр тусц зүйлээ хайхад бол бүгдийн тодорхой хэмжээгээр одоо ингээд том намууд мэн авчихсан. Тэгээ бид нар тийм боломж авахгүйсэн.
бид нар байр хайгаад одоо олдохгүй тэр нөхцөл байдал байсан. Тэгээ бидний хамгийн одоо амархан шийдэл нь юу гэсэн гэхээр бид нар ерөөсөө л нэг хямдхан асар бариад одоо юу гэдэг годомчонд гараад за тэгээл одоо мэдээ мэдээлүүдийн түвээгээл годомчонд гараад ажилласан. Гол нь яг хөө бидний нөгөө одоо ойлголцох нэг нөхцөл байдал маш хурдан одоо ямар нэгэн орчуулагч шаардлагагүйгээр ойлголцох нэг асуудал нь үүсвэл нэг талдаа бид нар инженери хүмүүс нөгөө талдаа улс төр бид хэсэтэйс айгу бидний хувьд л айгу хол сэтгэв байсан анх бол нэгдүгээр энэ хүнийг тэмчиж байгаа ийм одоо мэрэгжлийн багууд байна гэдэг одоо манай одоо уулуурхаа төмөр зам гэдээ бусад салбар маш олон инженерүүд хурж ирээд ажилласан. За энэ багуудын хувьд бол нөгөө ойлголцсон маш тодорхой бид хэд бол ямар нэгэн цалин үсгэхгүйгээр ийм хүмүүс гарах хэрэгтэй гэдэгээр чинь тэгэхэд багаараа ирсэн. Би энийг маш сайн тодорхой ойлгодог баг. Дээрээс нь одоо төсөл хэрэгжүүлж исэн ямар ажлыг ямар байдлаар хийвэл илүү зорилттой төвшөнд өхөрөх вэ гэдэг. Инженерүүд чинь ингээд ийм төсөөллөөр биш дандаа ингээд бодит тоо үзүүлэлтүүдээр одоо түрүү тизүү гэж байгаатай адилхан тэрүүл дандаа ингээд бодитоор ингээд судалгаа байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар судалгаа хэрэгтэй болсон. За өмнө урд нь нэг дэвшижсэн юм байна. Ямар ямар тойргуудад хідэн хүний санал авч ирсэн. Ер нь хідэн хүн байдаг одоо Баянгол маань хідэн хороонд хуваагддгийн хүн ам хідэн аль хорооных нь онцлог нь ямар ингээл яг нөө инженерийн ажлуудыг ихэлсэн л дээ. Дандаа өмнөх нөгөө нэг датабейс дээр нь үнэлээд яг нэг юм юугаар явааг үзэх. Одоо чинь төмөр замын район дээр нь ямархуу байдлаар ажиллах юм. Нарны оролт дээр нь ямархуу байдлаар ажиллах юм. Хороолт дээр нь хин даагаад яаж ажиллах юм ч юм ингээд тус тусд нь ингээд сегмент сегментээр нь ялгаад яг нөгөө төсөл дээр яаж ажилтгав яг тэрэн шиг арай илүү сонгуулийн ажил руу оруулж байгаа л ажилласан гэсэн үг. Хүмүүс одоо ухаалаг болсон ойлгож байгаа шүү дээ хүн ямар. Тэгэл одоо хүн амын сая сонгуулийн сурталчилгаа ямар нүсэр биш төсөр явах тий. Энэ болгоноос чи ингээд ялгар нь харагдаад байгаа хгүй. Сонгуулийн сурталчилгааны баг бол яг тэр нэг ив нэгдэл нэгэн зөвхөн төвлөрч ажиллах гэдгийг бол харуулсан. Гэхдээ дэмжигчт маань өөрөө мөнгө харалгүй яг сэтгэл зүрэхээрээ л бүгд нэг баг болж очлаад гээд цолж урлыг уртаа гаргаад ингээд хонисон төлөхэд дэмжиж явсны л үр дүн гэж бодож байна. Би мөлхөөгөр ялсан л да. Яг годамжаар ингээд одоо хай даачч яваа. Тэгэл найз нөхдөд чигсэн хамт ингээд яваад нэг мэдээллийг нэг хүнд хүргэе гэдэг тий гараас гард дамжуулж үгэй гэдэг тийм газар унтсан байсан ч гэсэн тэрийг навчаад үгэй. Сайн нүрэн дэмжигч нар бүр их оржсэн. Танд хүмүүс нь бүр ингээд сонгуул болохын өмнө бүр өөртөө би ажиллая. Нэг хорог чинь бүр ингээд даагаад би тэнд амьдрд юм аа. Би тэр хавтаа ингээд өөрөө яваад би чинь тарааж өгье гэсэн хүмүүс аюу их ирсэн. Тэр бол маш том дэмжлэг үз. За нөө намайг мөнх тулаг гэдэг. Би IT инженер бизнес эрхлэгч залуу хүн байна. Өнгөрсөн 4 жил бид нар нийгэмд болохгүй байгаа зүйлсүүдийг маш их шүүмжилж, маш их бичиж ярьж байсан. Тэгээд энэ сонгуулаар би хэрвээ өөртөө хүсэж байгаа бол оролцох хэрэгтэй юм байна гэж бодоод үнэхээр өөртөө цаг нь болсон шүү. Өөртөгдөөсөө гэж чин сэтгэлээсээ хүсэж байгаа болохоор хүн нам болон зол жаргал инженерийн багт ороод хуулагч хийгээд ажиллаж явж байна. Сая бол улсын хурлын сонгуульд ер нь бол өөрөө нэг дэвшүү. Эсвэл одоо бас илүү одоо тийм боломжтой байгаа залуучуудаар хүч өгөөд хүн амынхаа аль нэг одоо тийм мандатыг бол амлиулахыг дээрүү гэдэг нь бодсон. Тэгээ энийг бол гэр бүлийн хүрээнтэд ярилцсан, найз нөхдөдтэйгээ ярьж хагаад тэгээд бол золоотой уулзсан. Тэгээл ерөөсөө наашаа бол их ирж бол ажилласан да. Тэгээ наашаа гэдэг нь би чи өөрөөр эрдэнтийх байхгүй. Тэгээд наашаа Улаанбаатар дээр ажилласан баг. 24 оны сонгуулийн үед дээр бол би бол тамараа өргөчгөө дээр нь тог гатгацсан тийм өргөч усан өрөөл тэгээл зарим үед өөртөө хамт ингээл яваалаа манай нэрд шигч нэг танилцуулаад зарим үед ч одоо өөрсдөө нэг металлын өмнөөс нь тараагаал зал царгал инженерийг танилцуулж байм. Ийм мөрийн хөтөлбөртөө ийм инженерийн шийдлүүдийг тусгаад явж байгаа. Улаанбаатар хотыг одоо ингэж сайжруулна. Улсын хэмжээнд ийм мөрийн хөтөлбөртэй байл тэрийг танилцуулаад аль болох хүнд одоо тэр мөрийн хөтөлбөрийг хүргэхийн төлөө. Би өөрөө ажиллах инженер бас хүн мэдээлэл технологи. Өөрийнхөө тоорогт, өөрийнхөө энэ Баянгол дүүрэгтээ зал жаргалын сонгуулийн ажилтнаа бол сэтгэлээрээ би одоо өөрөө оролцоё гэсэн тийм шийдвэр гаргаад ингээ оролцоо явсан. Хамгийн гол нэрсвэл хүмүүсийн сэтгэл байсан. Яг энэ хүний дэмжиг гаргаад би ажиллая, ажиллавал ажилласан шиг ажиллая. Яг тэгвэл бид бол цалингүй авах гэж байна. Сайн дүр. Бүхэд л ер нь бол өөрөөсөө цалин төлсгөө. Тэгээ миний хувьд бол жишээлбэл
сонгуул бусад цааш ажлын шугамор тоцоолоод машин лизингэдэж байгаа л ажилд оролцсон. Тэгтэр ер нь зорилго тодорхой байсан. Тэгтэл бид хэд сэтгэлээсээ л ажилласан. Өдөр өдрийнхөө ажлуудаа хийгээл анзан зин тийм аргаач нэг өдөр гэсэн арах. Өдөр өдрийнхөө ажлуудаа сайгаал тэгэл усна л үрдэг болж байгаа. Бидний хүсэн хүлээсэн хүн тэр хүн байгаад. Тэгэхээр тэр олон талын хүмүүс одоо чинь үүдэн би спортын талаас ч бид хүмүүсөө танил гэдэг талаас тэр оюутны найзууд нь инженерүүд нь ч гэдэг юм ингээд дундаасаа бүгд ингээд санал нэгтэйгээр цол жаргалтай хүлээн зөвшөөрсөн. Одоо штабын үед бол тиймэрхүү асуултууд, үйл ойлголцлууд, шийдвэрүүдийн одоо ард яаж энэ шийдвэр чинь гарсан бэ гэх одоо мэдээж асуултууд байсан. Тэгээ тухайн үед бол шууд ингээд хариулаад ингээд ямар нэгэн үйл ойлголцлуугаар маш хурдтай ингээд явж исэн нь маш их таалагдсан. Одоо энэ олон мундаг инженер залуучууд төслийн өдөртгч нар компани захирлууд те та сайн үргэлжлэлээ шүү дээ. Энэ жил ажлыг олохгүй л гэр оролцож тоос манаргаа 70 дээрээс ч өсөрч байгаа бороонд ч нороод хэд өнөө явлаа шүү дээ юм тараагаал те. Нэг талаас онгоотой ч юм шиг нөгөө талаас юм жижигэн хэлбэр ингээд авч байгаа та ингээд санаа зовдсон байхгүй. Гэсэн чинь харин ч тэр мэтэр тавтал болчих өрсөн. Хүн хүнтэйгээ ойртоод тэр хүмүүсийн санаа сэтгэлийг сонсоод ингээд тэндээс бол одоо харт өмнө хөлөөлт бол өөр байна. Тэр годомжинд гараад ичи зовх юмуд бол хиндэв байсан уу байсан. Тэгээд цаашаа бол нөгөө эцсийн зорилго нь юу юм бэ гэхээр бидэд өөрсдөө одоо юу гэдэг нь ус төрд хийгээд ингээд одоо хийгээд явж ойлгуулж чадахгүй бол одоо манай золоо одоо гишүүн манал гаргаж хинээл гэдэг өнцгөөс бидэд 100% тэндээс санал авч. А яг энийг ойлгоцсон тохиолдолд түүний хэлээд байгаа ич нүү өчхүү байна уу? Юу нь чухал биш болоод дээрээс нь түрүүн хэлээд байгаа маш олон төслүүдийн ард гарсан хүмүүс өдөр тэд нар ч үрдэ ажилла танаа дуусгаж гаргацдаг. Дуусгана гэж байгаа утга бол зөндөө олон саад бэршил гардаг ажил хийхэд тэр саад бэршилийг ажиллахгүйгээр энэ одоо тодорхой сонгуульт ажлын хугацаанд бол бидэд одоо зөв зохион байгуулалттай одоо сайн менежменттэйгээр энэ ажлыг хийж одоо бидэд сонгуульт ажилдаа бол ясан гэж хэлэх гээд байна. Одоо инженер хүмүүс хэлж чадахгүй зүйлээ бас дамжуулаад төрт хэлэх ийм л одоо боломжийг л одоо бид нар одоо хайсан. Яг нь энэ хүний бид тэд хойгийн талаас нь сайн мэднэ. Яаж ажил хийдгийг мэднэ те. Аа энэ хүнээр дамжуулаад бид тэд ч гэсэн хүрсдэг төр төлөвлөлтөд болж байна. Энэ хүнтэй ч гэсэн бид тэд уулзаад саналаа хэлээд ажил олгоод хууль олгоод те өөрчлөх бүрэн боломжтой гэж бол харж байгаа юм. Тэгээд надад бол энэ багт орсон шалтгаан яг золж байгаа л байгаагүй. Яг үнэндээ. Багийн ажиллагаа байсан хамт олон байсан. Тэгээ хүнийг амар сайн таньж бас хүнийг үнэлж чаддаг хамт олон шиг санагдсан. Тэгээд би өөрийнхөө мэдхгүй байсан тэр чадваруудыг надад ингээд шууд үүрэг болгоо хуваарлаад өгцөн айгуу тийм надад айгуу урамтайсан байхгүй. Багийг би бол хурд байсан гэж хараад. Хурд байсан. Цөөн тоотой маш хурдтай. Тэгээд нөгөө олж ирж байгаа мэдээллүүд өөрсдөө авж байгаа мэдрэмжэн дээрээ тулгуурлаа шийдвэрийг маш богино хугацаанд хилцэл. Тэрэн дээрээ бол ер нь хамгийн том давуу тал байсан болоо та гэж бодож байгаа. Тэгээд мэдээж тактикийн хувьд бол мэдгүй би одоо өмнө ямар нам сонгол монгол гэж үздсэн биш зүгээр 20 оныхоос ялгаатай нь бидэрт 20 хүн 30 хүн л илүү байсан баг. А тэгээд мэдээж нөгөө намын аппарат нь бол тусалж байсан баг манай. А зүгээр ингээд одоо зүгээр ингээ харахад бол ерөөсөө хурд шийдвэр хоёрын харилцсан үйлдэл дээр л ер нь нэлээд тоглолт хийсэн дээ. Би ер нь багаасаа багийн спорт хичээлдэг гэсэн. Тэгээ энэ багийн хамт олон тийм багийн ажиллагаанд ер нь бол дүнэлт хийж чаддах төвшних гэж өөрөө боддог байхгүй. Тэгээ багт бас хичээж чаддаг нэг үүрэг ойролцоо хүн байх гэж боддیں۔ Тэгээ яг энэ багийн хамгийн том авууштай юм болохоор хүний аюу сан танд юм блээ. Яг ингээд ороод ирсэн хүнийг яг ингээд хідэн талаас нь ярихгүй ч гэсэн ухад асахгүй ч гэсэн хой хүнийг ингээд аюу сан таньдаг хүмүүс ирсэн. Ер нь одоо хүмүүсийг ажлуулаад сурцсан тий. Яг чадрын үнэлээ сурцсан хүмүүс шиг санагдсан. А тэгээ бас нөгөө талаараа нөгөө ирчүүд ихтэй дандаа инженер тий. Тим бас тархитлогоон ажилтдаг хүмүүс аа штэ. Тэгээ тийм хүмүүс болохоор ингээд хил ам бахтай. Үнэхээр бахтай. Асуудлыг шийдлийг хайдаг болохоос ш. Ингээд ингээл зуралдаад байдгүй асуудалтайгаа. Тэгэл газ нуглаал явах хэрэгтэй. Тэгэл үнэхээр нөгөө сонгуулийн бас анхны ажил хийсэн болохоор ингээд тулгамд нь штэ. Тэгээ заас юу лээ гингүүт нь хүмүүс чинь ингээ хүний чадварыг харах гээд ингээл ажиглаа л гэдэг шүү дээ. Энэ хүмүүс болохоор тэгдэггүй. Зөвлөлд чиглүүлэх шууд. Ингээ шүү ийм дээр ингэдэж шүү. Дандаа мэрэгжлийн төвшний одоо зөвлөмжүүд өгч исэн гэх юм уу? Тэр нь бол эргээд бол хүндлэх аюу тамшилтаар л болж байгаа юм л да.
Тэгээд дээрэс нь нэмжлэхэд штабын үйл ажиллагаа ерөнхий сая хариуцсан залбаат арга байна тий. А Эрдэнэбаяр менежер байна. Эднэртээ ингээд ямар нэгэн асуудал гараад ярихад ч дор дор нь маш хурдан юм шийдвэр гаргаж ирсэн. Зөв оновчтой шийдвэр гаргадаг. Энэ ерөөсө хурдан хүрдэг хүнд. Энэ эднэрт бас ялхад аюу тум тусд юм болсон. Сайн дурын дэмжигчд, инженерүүд, менежерүүдээс бүрдсэн цомхон баг их мөнгө, эрх мэдлээр ялалт байгуулж амтчсан сонгуулийн тогтсон бурангүй механизмыг нурааж чадсан нь гайхалтай. Тактик гэхээс илүү манай хүний өөрийнх нь итгэл үнэмшил өнгөнөлөөсөн л дээ. Одоо сонгуулийн бидний баримтласан тактикт бол өөрийнх нь цэвэр итгэл үнэмшил. Тэр нь юу гэсэн бөхөр юу хэлээд нөгөө их мөнгөний эсрэг мөнгөгөөр ялж үзүүлэн чил. Тэ мэ? Өөрийнх нь цэвэр итгэл үнэмшлийн характер нь харагддаг шүү дээ манай хүний. Тэгэл ерөнд нь тэрэнд нь таарсан тэгэл тактик гэх юм уу төлөвлөгөө боловсруулагдал явсан. Тэгэ зардлын арах юм бол хэдэн зуун дахин л байгаа. Тэр чинь тэгэл сонио хэвлэл нэг үтэн нөгөө юу сурчлага дараах хүүхдүүдийн юм байна. Ардын намын одоо хоёр нэр дэвшигчийн урд орж нэгээр орсон амжилтад ерөөсөө багийн зохион байгуулалт, штабын зохион байгуулалт тэгээд нэр дэвшигчийн маань одоо өөрийн гудамжуудаар хүм болгонтой нэг бүрчлэн одоо уулзч өдөр алгасэлгүй сонгуулийн сурчлагын өглөөний 7 цагаас тэ орой 22 хүртэл ингээд тасралтгүй явж сурчлагаа хийсэнтэй шууд холбоотой хаа гэж харж байгаа. Гэхдээ ингээд яг хуучны тогтсон жишгээр бол ингээд нэг айлуудад юм тарааж өгөл явагдаг. Тэ нэг баахан штаб, самбар туг болоод байдаг. Тэгээ нэг баахан хүмүүс суугаад байдаг. Тэр бол хоцортсон технологи. Тэрийг бол бид өөрчилсөн. Яг нэг хүн хүнтэйгээ харьцах жишгээр явсан. Тэр бол айгүй хүмүүс төхөрсөн, таалагдсан. Хүмүүс бүр ялангуяа манийхан өвөө эмээнэр айгүй тийм сонирхч юм баяртай болж явсан. Танах яас өөрөөр ажил ямар сэтгэлтэй явлаа. Бидэд баг ингэж байгаа. Бидэд бол 20 30 жилийн сонгуульд ажиллаж байна. Ингэж явж байгаа хүмүүстээ ерөөс хараагүй гэж ярьж ирсэн. Бүслэл өөрийгөө ингэж байхгүй ч гэсэн маш органик одоо юу яасан байхгүй энгийн одоо рилүүд хийсэн хүмүүс дунд ороод явж байна. Гудамжинд ороод алхах чинь. Ажиглаад байхад бол бусад намынхан бол тэр хороол дотор бол 4 5 ухаалах байхтай. Оо туг номон амьралс авис өртөө ерөөс. Тэгэл байж байгаа машинтай ярил ерөөс ингэж хүмүүст хулга мэдээл ивент хийдэг. Тэгэхээр манайхан бол ерөөсөө миний харж байгаа бол маш органик байсан ерөөсөө. Бусад намууд бол ихэндээ бол анги итэхтэй ингээд авчирж явж байгаа харагдсан. Гэхдээ л сүүлийн хэд хоног ерөөсөө байхгүй байсан. Гэтэл бид нар бол эндээгээ бол ерөөсөө зогсоогоогүй. Маш тууштай байсан. Нөгөө төсөл яаж эхлэх, төсөл яаж дуусгах ёстой гэдэг нь инженер усад энэ нэг тийм нэг юу байдаг. Төлөвшил байдаг хүмүүжил. Тэрнийхээ дагуу бид нэрс тултал нь явъя, дуустал нь явъя гэдэг. Дунд нь хоёр чудаагийн нөгөө юм органик гой нөгөө шаартай энэ жагсаал хийсэн шүү дээ. Тэр бас хүмүүст агий хөрсөн, өнгөлөг тэ. Тэгэхээр бид нар бол ерөөсөө тэр маш их мөнгөний одоо сонгуулийн эсрэг ерөөсөө цэвэр хүн хүнтэйгээ харилцаад хүнд яаж ингэж юм ойлгуулж чадах вэ гэдэг ерөөсөө органик арга барилаар ажилласан ерөөсөө. Онцлог нь одоо нууц арга нь юу вэ гэвэл ерөөсөө ихтгэл үнэмшил дээр толгуурлаад хүм болгоны одоо өөрсдийнх нь оролцоон дээр толгуурлаад тулгуурлаад одоо тэр хүнднээс ямар нэгэн тийм одоо захиргаатлын арга биш те одоо юу гэдэг энийг чи хий ингтик гэж биш ерөөсөө сонгуулийн сурчлагаа ийм богино хугацаанд юм байна бид нар одоо баг бүрдээд ийм болцсон байна зориг нь өөөсөө тодорхой тэгэхээр энэ нэр дэвшигчтэй нэр дэвшигчээ бид нар аль болох олон хүн танилцуулъя одоо энэ сонин сэтгүүлийг хүргэе мөрөө хөтөлбөрийн ядаж нэг ч гэсэн татварыг бууруулъя гэдэг нэг ч гэсэн хүнд ингээд ойлгомжтой тайлбарлах нь хүмүүсийг илүү өдөөж одоо урам зориг өгч тэгээд хүн болгоны одоо тэр нь энерг болоод өглөө шууд гэрээсээ хүчтэй гараад орой ингээд орой хүртэл ажиллах тийм их төвчн болоод явж исэн байхаа л гэж бодож байгаа. Тэрнээс биш одоо юу гэдэг энэ дээр ямар нэг алтан тушаа одоо цал өндөр цалин хөлс юусоо байгаагүй. Хамгийн гол нь бид нэр ус төр гэдэг чинь ингэж болдığımа гэдэг ингэж одоо үзүүлээ гэдэг энэ зүйлийг одоо зоолж байгаа инженер маань бидэнд яг үзүүлсэнд маш их баяртай байгаа. Тэгээд хойш хойштой улсын хурлын сонгуулиуд маань одоо хуулагч нь гэсэн ингээ ер нь сайн дурын тий тэгээ мөрийнх нь итгэл үнэмшил дээр тулгуурлаад юм иргэдийн оролцоотой бий болгосон ийм улс төрийн сонгуулиуд явбал эргээд одоо улс төрчд маань хин нэг бизнесмен бүлгүүдийн халаасанд орохгүйгээр хараат бусаар зөв шийдвэр гаргах байха гэж итгэж байгаа. А нөгөөдөлтэй жингийн тууганы нөгөөдөлж байгаа гэхээр ардталт нь түрүү хилдэг шиг үнгүй өөрөөсөө юм гаргаад итгэл үнэмшлэрээ ажиллаад байгаа хүмүүсийн баг байгаа даа. За хоёрдугаарт нь бол Баянгол дүүргийн сонгогчдын
одоо улс төрийн боловсрал бол бас нөлөөлсөн гэж бодож байна. Ягаад гэхээр одоо бас Баянгол дүүрэг бол хайрцангуу одоо шинэ одоо юм хийчихээр боловсралтай мэдлэгтэй тийм залуучуудыг бас яг гараад ирэхээр бас дэмжиждэг тийм сонгогчтой дүүрэг юм а гэдгийг бол энэ дээрээс бол харагдсан гэж бодож байна. Ямар нэгэн одоо 200 300 мянган төгрөг өгөөд саналаа худалдтдаг хүн эрэхтэл бол маш цөөхөн байна. А тэгээд ер нь бас дүүргийн тэр одоо сонгогчдын боловсрал бас нөлөөлсөн гэж үзэж байна. Хүмүүс өөр юм хүссэн байхгүй юу? Өөрчлөлтийг хүссэн. Тэгээ байжсэн чи яг тэр одоо өөрчлөлтийг хүссэн байгаа тэр сэтгэл зүйн дээр нь үнэхээр энэ цаг нь болсон өөрчлөлнө гэд энэ уриан надад бүр үнэхээр маш оновчтой. Монгол улсын их хурлын гишүүн би ард түмнийхээ элчин хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрт ёс түүх соёлынхоо уламжлалыг хүндэтгэж Монгол улсын үндсэн хуулийг дээдлэн сахиж авдлах ашиг сонирхлын зөрчлөөс ангид байж гишүүнийхээ үүргийг чин шударгаар биелүүлэхэд тангараглая. Миний би энэхүү тангараас нэцвэл хуулийн хариуцлага хүлээнэ. Дарга зэрэгхээс илүү бидний төлөөлөл гэж олж үзэж одоо дэмжиж амжилтлахын зөв болов уу гэсэн өөр боловсртал. Өөр Монгол улсад ингээд нүдэн дээр инженерийн шийдэл дутуу шүү дээ. Зам, гүүр одоо юу гэдэг бүхэл юм дээр тийм бидний үүсэл асуудал дээр инженерийн шийдэл дутуу. Тэгэхээр өнөөдөр ягаад энэ олон төрлийн бодлого гацаагаад байгаа асуудлуудыг инженер хүн ороод явуулж болохгүй байна? Ягаад инженер хүн дээр шийдэл яриад өнөхөр энэ чинь шийдэх гэхэд өөрийнхөө дуу хоолойг өргөх хэрэгтэй, хууль баталцах хэрэгтэй. Инженерингийн дутагдaltaй юмнууд дээр хүн санаал санаачлахтай байх ёстой. Энэ үнэтэй бид хамтраад бас ажиллаж чадах байхгүй. Энэ үнийг дэмжиж ажиллая гэж чаддаг. А тэрийг бол мэдж байгаа учраас энэ үнийг бол төрд байх ёстой. А инженерүүдийг төлөөлөх байх ёстой. Энэ талын шийдлийг гаргах ёстой. Шаардлагатай хуулиудын өөрчлөлтийг хэрэгтэй. Одоо Монгол улсад бол ерөөсө популизм гүгээр одоо улс төр хийдэг хүн байхгүй. Дандаа л ямар нэгэн ардтал нь тооцоо судалгаа байхгүй. Боломж байхгүй ерөөсө хүмүүсийн тухайн богино моментид хүмүүсийн саналыг авахын тулд ярддаг ийм улс төрчдөнтэй гараад ирсэн. Тэр нь ч үр дүнтэй байгаад одоо тэгтээ одоо энэ цаг бол өөрчлөгдөн гэж итгэж байгаа. Яг зөв юм ярддаг, зөв дуурдаг, яг нэг бол цаанаасаа судалгаатай бодлоготой явдаг энэ яг инженерийн тооцоон дээр явдаг хүмүүс бас улс төрт гараад ирсэн би баяртай байна. Энэхүү иргэдийн сайн дурын оролцоон дээр нэгдсэн инженер мэрэгжилтнүүдийн баг өөрсдийн төлөөллөө улсын их хурлд илгээж чадсан. Эдгээр мэрэгжилтнүүд салбар салбартаа боловсруулсан шийдлээ шийдвэр болгохын тулд улсын их хурлд илгээсэн төлөөллийнхөө найдвартай ардтал бодит дэмжлэг болох юм. Энэ бол төлөөллийн ардчлалын засаглалын сонгодог жишиг үлээ. Bye.